9 сарын 16 одоо холбооны бүгд найрамдах Хятад улсын засгийн газрын бүсгүйч түмжээр манай сорь шинжилгээний лабораториуд яг нээлттэй албан ёсоор хийж ирсэн. Одоо тэгээд өнөөдөр бас энд нэгэн баяртай үйл явдал болж байгаа. Энэ маань Солонгосын олон улсын КОЙКО байгууллагын одоо дэмжлэгийг хүрээнд лабораторийн материалын сорь шинжилгээний лабораторийн үйл ажиллагааны бүтэн чадлыг нэмэгдүүлэх 11 төрлийн ийм сорь шинжилгээний лабораторийн материалыг бол одоо томцохоор багжийг одоо нийлүүлж байгаа. Энэ бол нийтдээ 12 мянган долларын багж нийлүүлж байгаамаа. Тэгэхээр энэ багж маань бетоны зуурам дахь давсны агуулмж тодорхойлогч энэ багж нь давсны агуулмжийн хэмжээг автоматар хэмжин гаргадаг. За мөн бетон зуурамгийн агуулмжийг тодорхойлогч энэ багж нь бетон зуурамгийн дахь агаарын хэмжээг тодорхойлдог юм багж байгаа. Бетон зуурамгийн суулт хэмжигч энэ бол бетон зуурамгийн суултын хэмжээг хэмждэг. Бетон зуурамгийн соль завх цилиндр ийм 6 ширхэг хэв байгаа. Мөн энэ хэв маань бас 3 ширхэг арай өөр хэмжээтэй юм хэв байгаа. Бетоны батбихийг хүлээн эвдэх аргаар тодорхойлох Шмидтийн алах энэ багж нь бетоны батбихийг эвдэхгүйгээр шалгадаг юм алах байгаа. За мөн лаг будгийн зузаан хэмжигч багж байгаа. Энэ бол лаг будгийн зузааныг автоматар хэмждэг. Мөн металлыг эвдрэл хэмжлэг ионы аргаар тодорхойлогч энэ нь болохоор нүдэн дүүрэн үзэгдэх ан цавыг нөхцөлөг автоматар тодорхойлогч юм багж байгаа. За мөн хөрсний даац тодорхойлогч багж нь хөрсний даацыг хэмждэг. Микрометр энэ бол баг барилцгаалч 11-ээр бадраад. За юуны өмнө өнөөдөр хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд хагас жил гаруй тус лаборатори нэгдснээс хойш үйл ажиллагаа явуулж байна. Лабораторийн хувьд Хятад улсын засгийн газрын тусламжаар орж ирсэн лабораторийг бид одоо жил гаруй хагас жил гаруй өмнө нэгдснээс хойш тодорхой хэмжээнд тус лабораторид нэмэлт шаардлагатай байгаа дутуу тоног төхөөрөмжөнд их салтыг бид гарган ажиллаж байсан. Энэ үед Солонгосын олон улсын байгууллага КОЙКО байгууллага бидэнтэйгээ хамтарч ажиллаж тусалцаа үзүүлэн одоо эдгээр 11 нэр төрөлхийн тоног төхөөрөмжийг биднэрт бэлгэлж байгаа явдалд одоо маш их баяртай байна. Ингээд уг тоног төхөөрөмжийг хүлээн авах нээлттэй ажиллагаанд зориулж талархал юунд КОЙКО байгууллагт гардуулъя гэж бодож байна. Талархал Солонгос олон улсын хамтын ажиллагааны байгууллага КОЙКО-гийн Монгол төлөөлөгчийн газрын дарга ноён И Дүнгүү танай. Манай орны барилга хотоогоолтын салбарын хүний нөөцийн болон салбарын хөгжил дэмжлэг тусалцаа үзүүлэн манай барилгын сорь шинжилгээний лабораторийн чадварыг бэлчүүлэхэд тоног төхөөрөмжийн дэмжлэг үзүүлж ажилтнуудын сургалт задлажуул бидний үйл ажиллагаанд үнэтэй хөв нэмэр оруулж байгаа. Тань үнэлж танд бол танай хамт олон жин сэтгэлийн талархал илэрхийлье. Танай байгууллагын ажил үйлс үргэлж үүдэг илгэсч байх болтугай. Самтын барилга хотоогоолтын яам сургууль судлал хөрөнгө барилга захиалгч алба 2010 оны 4 сарын 16.